Estão no raio da өглөөний шинэ 7 хоногийн мен төргийа. Жиа бодохгүй тэгэл доллар 5000 хүрхэн дээ. 5000 гүрээ зогсох нь яах нь. Цаашаа доллар маань 100,000 хүрэх нь. Монгол банкыг үнцөө үйл төрөөс байлгахгүйгээр босд нь байлгаад тэгээ төгрөгний хан шиг унгах. Олон улсын валютын сан гэж нэг аймшиг байгууллага байна. Би ерөөсөө нэг юмрээсөө бодоод олохгүй. Долларыг үйлдвэрлэдэг байхгүй юу? Долларыг бол үйлдвэрлээл хүссэн хэмжээгээр үйлдвэрлэж болно. Тэгэд манай алтар солиодох юм. Энэ манай энэ төрийн дээр байгаа энэ хүмүүс юу бодоод байна? Алтыг үйлдвэрлэж болохгүй шүү дээ. Дэлхийн алт нөөцтэй. Алт дуусна. Цаасан үйл долларыг үйлдвэрлэж байж болно. Хичнээнийг нь үйлдвэрлэж болно. Харин алтыг хизээч үйлдвэрлэж болохгүй. Тэгээд олон улсын валютын сан манай алтыг авч яваад оронд нь доллар өгдөг. Алтаа л одоо ингэж алтаа өгөөл тэгээд ерөөсөө манайхыг ингээд дийлхэр ийм юм шиг шүү дээ. Энийг Монгол банкнд нь ер нь бас л энэ ер нь тэгээд одоо би ингээд хараг 2 сар ингээд одоо төрийн дэд өндөр албан тушаалд байгаа хэдтэй ирлүүцэл санал гэж орилж байна. Тэгээд би зүгээр гэртээ суугаад орилоод байгаа юм шиг баггүй. Хүү амтнтаа уулзж чинь судалж чинь асууж юм, сургалж юм, лавлж юм. Нилээ их цагийн энэ асуудалд зориулж байгаа өөрийнхөө. Өдрөр бол тэгэл байнгад ийм их юмтай холбогдож байна. Тэгэл энэний гүн рүү орох тус нь энэ хятадууд чинь ямар амар эзэлсэн юм бэ монголчууд. Монгол банкар бол одоо ерөөсөө дандаа л ирлээ зэрлээ зүйл байдгийн биш үү. Би хэлээд байгаа шүү дээ.
улсын хурал, улсын хурал, засгийн газар, шүүх прокурор, цагдаагийнхан, энэ Монгол банкныхан, үндсэн хуулийнхан гэдэг энэ том мистэн дээр л ерөөсөө дандаа л хаттууд байгаа юм шүү дээ. Ер нь ихэнхэнд иргэд зөвлөсөн. Тэгээд энэ байгаль хэдэн зөөхөн монголчуудаа батчаад хөдлөөдгөө. Зарим нэгэнд мөнгө өгөө дуугаа олгочтой юм байна. Тэг юм доллар авчирч өгөөд та нар долларын нөөцтэй байх хэрэгтэй. Долларын нөөцтэй байх хэрэгтэй. Тэгэхгүй бол танад одоо тийм ч зээл өгөхгүй, ийм ч тусламж өгөхгүй. Ингэхгүй тэгэхгүй гэж хавчж байгаа л алтыг авч яваад байгаа гэх юм. Монголын алтыг зөвгөө дууслаа юм ирэхэд зөвлөж бодчих. Тэгээ өөрсдөө баяжаа. Та нар энэ хойд солонгосыг хартаа. Ардчилсан солонгос гэдэг. Эднэр тэгээд ямар ч олон улсын валютын сангуугаар ямар ч дэлхийн банкнаас зээл авахгүйгээр амьдрал болоо л шүү дээ. Тэгэл хүн төрөлхтний дүн цууд өгдөгэл коммунист улс энд ард түмэн амар ядарч байгаа гэл яг үнэндээ бол тийм үлсүүлэн нэрвэгдсэн байх ч үгүй. Тэгээ ямар ч баялаггүй юу ч байхгүй солонгос улс тэгээд амьдраад болоод шүү дээ. Ерөөсөө л хідүүлээ ингээл одоо яг нэгдэл тэмцэж байгаа л энэ төрд байгаа энэ төрийн өндөр албан тушаалд байгаа Монгол улсын хөгжил дэвшил маш их гацаа үүсгэж байгаа монголчуудыг ийм муха ядуу амьдруулж байгаа энэ бодлогыг боловсруулаад байгаа энэ ирлийн цөлүүдээс салахгүй бол бид нар ингээл дууслаа дуусах юм байна угаас. Одоо утахгүй доллар 5000 хөрөнгө. Тэгээ 5000 хөрөнгөт 5000 хөрөнгөт бүх барааны үн дахиад нэг дахиулсан. Бидний аавч иддэг далах 10000 төгрөг. Бид нар далах 10000 төгрөгөөр авдаг хөл. Алтаа долларыг солиотгох юм. Долларыг яавал яаж үйлдвэрлэх нь штэ. Хідэн богоноор үйлдвэрлэж болно. Алтыг хизээч үйлдвэрлэж болно. Бага алтай ингээд доллараар зараад байна. Зүгээр л Монгол улс төр энэ олон улсын валютын сан гэдэг нь төр тижигч нь алтаар тижигч нь боллоо. Бид нар ч алтаа нөөцлөөд ахлаар бид нар чинь валютын чанартай чанга байгаад шүү дээ. Угаасаа дээр үед одоо мөнгөндөө тавьдаг бичсэн л үүдэг. Монгол улсын эрдэнсийн санд хадгалагдж байгаа валютаар Монгол улсын төгрөг баталгаажна гэж бичсэн л байдаг. Тэр нөх өөр болог л байна. Хүн стерлинг яагаад юм өндөр үнэтэй байгаа юм? Английн паунд. Энд чи Африк ТВ-г эзэлсэн колон болгосон. Англичууд Африк ТВ-г колон болгонгуудаа алтын зүйсэн. Африкийн алтууд бүр нүүрс шиг гардаг шүү дээ. Өрөмдөөл төслөл хурцтаж очдөг. Африк ялт. Одоо Африкуд ямар муухай ядуу амьдарч байна. Бас л Африкуудад олон улсын валютын сан дэлхийн банк цанг гэж нөлөөлж байгаа л. Тэгэл алтын зүйс. Алмазын зүйс. Тэгээ Англи улс асар их хэмжээний алтыг цуглуулж чадсан учраас Английн фунт стерлинг амар баталгаатай. Америкчууд дэлхийн 2 дугаар дайны үед аль аль талд нь зөвсөг зарсаар ороод дандаа алтаар зарчихсан. Тэднэрт буул хэрэгтэй байсан болохоос алт хэрэггүйсэн. Тэгэхээр дэлхийн 2 дугаар дайны үед хүн төрөлхтний олборлсон алтын 50% нь америкчууд авсан байсан гэж байгаа шүү дээ. Тэгээ боддоо. Дэлхийн 2 дугаар дайнд хүн төрөлхтний олборлсон алтны нөөц нь олборлсон шүү, олборлоогүй шүү. 50% нь Америкчууд нөөцлөсөн юм судалдаад тавьчих. Зөвсгөр удалдаад тавьчих. Тэр дандаа алтаар зөвсгөр нэмэлч. Энэ тийм дайн хийгээл Докренчууд бол дандаа алт нэвтэрэл өгч байгаа.
Тэгээ эдгэр чинь нөгөө валюта баталгаажтай доллароо ч юм уу төгрөгөө ч юм уу паундаа ч юм уу ингээд баталгаажтай энэ валютын нөөцлөд тахлаар эдний мөнгө ингээд чанга байгаад байгаа хөөхгүй. Гэтэл монголчууд төгрөгөө чангалах алтаа ингээд доллароор зараад байгаа. Энэ монгол мөнгөийг зүгээр цаас болгоод монголчуудыг бүр эцсийн хүртэл ядрах гад ядуур болох гэдэг шүү дээ эдгэр чинь. Тэгээ энийг одоо төр нь ард ирэгддэг мэдгэдэж болдгүй юм. Тэгээ миний мэдж байгаагаар энэ 30 жил Монголын алтай гэж таагүй. Эрчимтэй зүйлөө өмнө нь яах вэ? Ганц улс зүйдэг гэж. Ганц орсол авдаг гэж Монголоос. Одоо үнэрсээ хятад руу гаргаж ийн, Америк руу гаргаж ийн. Хүссэн газрууд Монголын алтыг хогсорж шүү дээ. Одоо бид нэг зүгээр нэг Америкийн нэгдсэн улс юм. Хитвчийн үүргэж өгдөг нэг юм уус л бол. Хойч одоо монголчууд нэг Оросын мал аж ахуйн одоо үйлдвэр болсноо. Оросуудыг махаар хангадаг уу дайж тийм болсон гэж ярьдаг байсан. Одоо бол бид нэр Америкчүүдийн халаасыг дүнтийлэгдэв. Биднэрт алтаа өгөөд тэднэрээс хідэн хөвөлсөн ногоон цаасыг авдаг. Ийм л уус болж хувирлаа. Энд хин буруутай. Мэдээж нөгөө л холимогч шүү дээ. Дээр нь Монголын шунгалтай урагч нар байна. Дэмжид өгөрөө монголчуудаа. Одоо надад юу хэрэгтэй вэ гэвэл та нарын урам хэрэгтэй. Би та нарын урамаар зориг урж урагшаалах маар. Дэмжлэг гэж юу юм? А байж болохоор л олон дүрмэр. Та нараас бол зөвхөн хурууны үзүүр л байна. Шэрлэл ямар юм? Шэрлэл ямар? Олон хүн төгчж 200 мянган хүнд хүрэх юм бол би нэг 20 дэмжигчтэй болно. Үнэн ч 20 дэмжигчтэй. 2 сая хүнд миний яриа хүрэх юм бол би 200 мянгуулаа бол. Би ганцхан юм амлаа таамарт. Одоо ч гэсэн нэг үүгээр нэрийгч бэрдэг юм уу, ээжийнхээ нэрийгч бэрдэг юм уу, нэг ганц юм амлаа. Би хизээч улс төрөөр амьдрахгүй. Улс төрлөө би хизээч орохгүй. Би бүр багийн дарагч хийхгүй. Би багийн дарагч болохгүй. Надад улс төр хэрэггүй. Би зүгээр л энэ төрд байгаа энэ иргэний төлөө зүгээр Монгол улсыг өөр нугслаа дууслаа. Гэхдээ та нар бодлоо. Араб. Зүгээр хэлсэн зүйл байдаг газар шүү дээ. Мал баг. Бүр яаль гэсэн тийм сая 500 гатгай бүрлж метр тийм уудам нутаг нь байна. Тэнд нефт л байгаа. Нефт. Тэнд цэвэр ус алга. Мод алга. Эмийн ургамал алга тэнд зүгээр л хилсэн цөл. Нефт л байгаа. Тэр тий орн хідэн сая гэдэг хідэн зуун сая билээ. Хэд улсынхын хэрэгэд ямар аимшигтай баяа амьдарч байна. Аимшигтай баяа амьдарч байна. Төр нь шашин нь гоё юм да. Шудраг. Исламын шашин. Манайхан лал гэдэг буруу ирээд тэг лал гэж байхгүй шүү дээ. Исламын шашин. Шудраг. Тэд нар бурханаас айд юм байна. Тэгээ ард иргэдтэйс тэ асар их тэтгэмж өгч. Тэр нефтийн баялыг ард түмэндээ тэнцүү хуваарилж байна. Өдөр нь Францад очиж хоолнд ордог. Оройн нь Италид очиж дөөр үздэг онгоцтой. Тэр орны иргэдтэйс тэ хачин гоё амьдарч шít. Тэгэд Монголыг хар асар уудам нутагтай. Бүр асар их баялагтай. Аимшигтай баяа болсон. Малтай.
урсж байгаа ус болгоно аршаа. Тэгэд ийм баялын ийм орны иргэд байж ямар муухай арчаагүй, ямар муухай хүлцэнгүү, ямар амьдрал ядуу амьдраад байгаа юм бэ? Зээлгүй хүн байна уу та нар дотор? Мөнгө чи хангалттай өрдөг хүн байна уу амьдралд чинь? Тэгээ их орноор ийм хүнд цагт нь босыг тэмцээ гэхгүй ингээд бүгдээрээ мөнгөтэй мөнгө цалин гайгүй газар хайж яваад байна. Их орноо хэцүү цагт нь хайж байгаа хүмүүс үүгээр би урагчтал гэж байна. Надад ч гэсэн гадаад явах зөндөө боломж байна. Би одоо явъя гэвэл би хашаач явж чадна. Тэгээ хил амгүй тэгэл удлаа фейсбુક дээр хил амаа долоолол их орноо муулаад ингээд үгүй чадна. Одоо та нар боддоо хойд солонгосыг, ардчилсан солонгосыг. Их орон хүмүүс тийм биш. Хятадууд эзэлж чадахгүй. Өмнө солонгос нь үртэл эзэлж чадахгүй. Дэлхий айгаад байгаа юм зүгээр. Америкууд үртэл айлгаад байна шүү дээ тэр хүмүүс чинь. Ямар ч байгалийн баялаг байхгүй. Жижигхэн газар нутгатай. Ийм жижигхэн газар нутгатай. Манай нэг хамгийн жижиг аймаг одоо юу гэдэг? Говь сүмбэр ч юм уу. Орхомч, орхоо уул ч юм уу. Дархоо уул ч юм уу. Тийм жижигхэн газар нутгатай. Тэгсэн хэрнээ дэлхий хайгаад шүү дээ тэднэрээс. Хохир шүү, алдсан шүү. Та нараас бол айхгүй шүү, алдсан шүү гэдээ үзээд шүү дээ. Тэгэхэд ингээд дэлхийн талыг эзэлж ийсэн. Тийм бахархам түүхтэй. Тийм цөстэй өвөг дээдстэй. Тийм зоригтой. Тэнгэр дэвэгдсэн монголчууд яагаад ийм арчааг амьдраад байгаа? Яагаад нэг муу хятадын хэрлийг солимог цутгангуудад ингэж дээрлэх үлээд байгаа? Манай үг дээдсийн нэг үг биш үү? Муу амьд явахаар сайн өөх гэж. Юу нэг ингэж амьдарч яхаар төөргө харуул яад гэдүүлээ. Нэг өмөрөхгүй. Нэг их оромчгүй тулхт гэдэсэн. Одоо хаана юу хийж байгаа юм? Та нар яагаад тулхтаа нэхэж засгийн газар руу дайрахгүй байгаа? Уурхаа нүүрсчэд мөнгө идсэн байна. Мөнгө авъя. Нэг хүн 100 сая төгрөг оногдох юм байна. 100 сая төгрөг авъя. Ард түмэндээ мөнгө өгөөд үхэл хандлуулаад чагсд юм билээ. Мөнгө нэхэж чагсд юм билээ. Тэг яагаад нэг их оромч аваа тэр миний тулхыг аваа тэр тулх дүүгийн минь аваа тэр тулгаа авъя гэж яагаад танд гаргаад байсан байлцахгүй байгаа. Одоо энэ яруу найрагч хулан. Энэ навшнуудын булхаал өөрийг ингээ илт хилжсэний гадлаа өнөөдөр 10 жилийн ял авахгүй тагнуул нэр зүгэй байж. Арчаа үшээснэд. Хайрч уран уурах ингээд явахдаа таарсан хулгаачд ингээд мөхөж байгаа навшнууд гэж бүгдийг хараамаар санагд. Би коинд мөнгө алдсан. 20 сая төгрөгө 30 сая төгрөгө алдсан гэж цагдаагаар гүгэд тэмэл өдөр шүнгүү. Өөртөө шунлаасаа болж алдчихад арчаагүй шийснүүд. Тэгвэл 20 30 сая төгрөгнийхөө төлөө бүр ингээд тэмцээж ягсаа гэд хуцаад тэмэлээ. Тэг яагаад их орныхоо төлөө дугарж байгаа хүмүүс авъя гэж аврая гэж та нар нэгдтгүн. Би ч гэсэн та нарт хэлж байгаа дугаараа нууцсан уудснуу. Дугаараа нууцсан дугаараудаас энэ чатуудаар надад айгүй их таарч ирж байгаа. Гэтэ би тоодгүй. Яагаад гэвэл юугаар оролцож байгаагаа мэднэ. Би ганцаардж байгаа. Тэгээ хизээ нэг өдөр шүүхийнхэн хэлдэг. Хүн байвал дохох хэрэг нь байна зөндөө гэнэ гэж. Хизээ нэг өдөр надад хэрэг дохно. Намайг явуулах ч үзэл баг. Нэг хүчээ аваад ихлэв. Тэр үед та нар намайг хамгаалахгүй. Та нар намайг өмөрөхгүй. Гэхдээ бурхан байгаа зэрэг. Бурхад ажиллаа хийж байгаа. Маш сайн хийж байгаа. Үүлийн үрэн гэж байгаа. Тэгээд алтай олборлцоод тгийж их алтай олборлцоод
Тэгээд ногоон засар зараад байгаа. Зөрөгтэй байж болтгүй. Хиний ч хариад бас. Бид нарт мал нь байна. Хөрс нь байна. Ногоогоо тариад, будаагаа тариад. Малаа маллаа бид нар турж хөхгүй амьдэрж болно. Тэг. Бид нар хойд солонгос ч биш. Хойд солонгос намгийн дотор будаа тариад. Мал байхгүй. Баялаг байхгүй. Тэгээд тэр хідэн 10 сая манахаас хід дахин олон хүнтэй тийм жижигхэн газар дэлхийг аялгаад амьдраад шүү дээ. Дэлхийг хүрч чадахгүй шүү дээ. Алдсан шүү. Хамт дуусан шүү гээд. Их оромж ард түмэн тийм гэдэг юм. Тийм зөрөгтэй байдаг. Их оромж ард түмэн тийм амир байдаг. 1960 онд өмсөн тоорог байсан. Битүү дайн өсвөлөнд нэрвэгдсэн байсан уус. Одоо дэлхийг ноёлж шít солонгосууд. Бүх юмараа урлагаар авч тэр. Тэгэхэд монголчуудыг хардаа. Наркоз ичээд наркозонд орсон хүмүүс шиг нэг манралсан байдалтай. Нэг зомби шиг л биштэй та нар. Яг энэ зомби шиг хүмүүс амьдэрч шít энд. Оюун санаа, сэтгэлгээ, зүрх сэтгэл нь халуун цус байхгүй. Их орно гэсэн. Миний яриг аль болохоор л олон хүн төргмөр юм. Нэг нэгээрээ нэмэгдмээр юм. Тэгээд та нарын дэмжлэг тэр л юм да. Одоо энэ үзэж байгаа хүмүүсийн тал нь хорилээ зүдл байгаад дэмжихгүй байгаач. Энэ юм даварцсан Монгол байна. Энэ стакийг нэг бошуухан дараа даваасаа гэсэн ирлий зүдл намайг харж байгаа. Цүмэн зэвсэгтэй л болмор. Энэ илбэг дөрж мөрж навшнууд ч нөгөө цүмэн зэвсэггүй ором ором гэж шатсан шүү дээ. Оросд цүмэн зэвсэг байна. Хятадд цүмэн зэвсэг байна. Ийм хоёр цүмэн зэвсэгтэй улсын дунд байгаа жижигэн буурал улс яагаад цүмэн зэвсэгтэй болж болдгүй юм? Тэгээ байлт нь юу л өө байлт. Хоошо урагшаа хоёр бүүж харвал юм. Хамт л дуус л та дуусвал. Хойд солонгос яагаад юм хүчрэхэг байгаа? Цүмэн зэвсэгтэй болохоор хинч алдаж чадахгүй гэж. Хойд солонгос ерөнхийлөгч хэлсэн шүү дээ. Дарга комиссны дарга нь. Солонгосоор оролдороо хэрвээ оролдох юм бид нэр твэрч юм байхгүй бол. Япончууд өөртөө баас нэг ойцсон шүү дээ. Япончууд нэг дээрлэх гэсэн. Солонгос ч дэлхийн өрснөөс арчигдээ. Японч арчигдээ, Хятад ч арчигдээ. Би манай солонгос ус иргэн дөрнийхөө бүх улстай Аазт тэр чигээрээ бид нар устж алга болно л доо. Та нар биднэрээр оролдох таа гэдэг шүү дээ. Тэгэл Аазт цүмэн бөмбөнд дэлгэрэл үгүй болвол дэлхий хэрчгтээ дэлгэрэн шүү дээ. Бөөрн байхгүй болчих жоо юм чи. Тэгээ дэлхий сүүр шүү дээ. Тэгэхээр бүгд айж шүү дээ. Жичгэн газраас. Ард түмнийх нь 50% нь үлсэхлээ амьдарч байгаа. Хагас тутаа хоолтой амьдарч байгаа газраас айж шүү дээ. Эдийн засгийн өчгийг биш. Бүх мөнгөө цэрэг аримд оруулдаг. Одоо бид нэг Оростоо муутах гэдэг юм байна. Оросоо эвлэгж байгаа л цөмийн зэвсэгт болчих хэрэгтэй. Тэгээд Америк, Америкийн урдас туу юм аа. Пүүч харвэ шүү бид та нар. Манай алтыг буцаагаа аваад та нарын ногоон цаас юу ямар хэрэгтэй юм бидэнд тест та. Та нар манай зэсийг авах гэж байгаа бол Монгол төгрөгөөр ав. Монгол төгрөгөөр ав. Америкчийн долларыг үйлдвэрлэдэг ш. Монгол төгрөгийг үйлдвэрлэдэг болох хэрэгтэй ш. Энэ юу дутаад байгаа? Их оронч сэтгэл зүрх зориг нэгдмэл байдал тутчихна. Том улс үнцгэг үзэлтэн бай. Намаг амир үнцгэг гэдэг байгаа байхгүй. Би үнцгэг байсан бол энэ гудамжинд 8 хийж байгаа бизнес хийж байгаа зөвлөлдж байгаа хятадрууд арай л ихлэн. Тэр бол тэнэг үнцгэг муухай юм. Би бол жирийн онхон хятад иргэдтэй бол би дайтахгүй. Төр чигсэн ирлий зурлуудаас салъя гэж. Манандас гэж. Манан гэдэг бол зүгээр шоу шүү. Манан хин үүсгэсэн юм. За хамгийн том хоёр толгойлогчийн хэл.
хамгийн анхны хүн нь элбэг дорж. Ойлгосон уу? Элбэг дорж. Элбэг дорчор яагаад оролцож чадахгүй байгаа юм? Ард нь Америк байгаа. Би та нарт хэлсэн. Монгол үндэстний хамгийн том цаналт хоёр дайсан. Хизээж итгэж, хизээж нөхрөлж болохгүй. Нэг нь хятад, нөгөөх нь Америк. Америк хятад хоёрын аюул монголчуудыг сөрүүлж байгаа шээ. Америкуудаас хоол бай, янкуудаас. Одоо энэ болгоны шалтгаан бид нэр талбай дээр гарч зогсоод өлсүүлэн зарлаад ойрлоод ямарс нэмэргүй. Одоо зүгээр л 24 оны сонгуульд холимог цустангуудыг л их уралдаа гаргахгүй байх хэрэгтэй. Ядаж их урал дандаа монголчууд гараад ирвэл эдгээр хооронд ивсэн. Хаттууд эсрэг хөдөлж эхэлнэ. Тэгээд дамжуулаад Монгол банкнаас үндсэн хуулиас шүүх прокуроруус ирлээ зөвлөж зүдэг 7 үеийн хамтрын нөө юм бурхан болооч улсын хурлын гишүүн очиротын дашгалбар хилээл хэлсэн 7 үеэр нь шалгамаар байна 7 үеэр нь шалгахгүй бол энэ яг ингэ ижлэгдчихлээ гэл тэгж дуурсаар угаал хорлогдож өгсөн тэгээд одоо нэвтрүүлгээ хийя камера өрөөд эднэрийн араас явъя та нар туслаач гэхлээр туслаагүй аа тэгээд туслаагүй учраас заа за үнэхээр Монголын ард юм ядуу байгаа юм бэ хөөхий Монгол их орн тусгаар тогтнол үндэсний аюулгүй байдал нь одоо тэмдэглэх цагаан сараас нь хэрэггүй юм байна цагаан сарда хэдэн 100 мянга саяар нь ууц авахд бууз авахд хэдэн 100 саяар нь мөнгө зарцуулаад байдгийг тэгээ нэг их орны хотлын нэвтрүүлэг хийх гэсэн нэгнийг хүртэл одоо манайх нь тав хоолны мөнгө хүртэл хармалдаг. Такси хийх их хорнгоо ордод идэв. Тэрийг бол би мэдсэн. Ард түмэн бол цагаан сараас идэх, цагаан сараар идэх буузан сонин болохоос шиг их орны ирээдүй, үр хүүхдүүд юм ирээдүй Монголын ард түмэнд хамаагүй болчихсон байна. Тийм учраас та нар нэг юм наркозын байдалд орчихсон шиг юу хийхээ мэдтгүй, юу бодохоо мэдтгүй нэг юм мал болж хувирч өнгөрсөн 30 жил. Тэгэхээр би бол одоо ард иргэдтэй найтахаа байсан. За эдгээр бол дэмжихгүй юм байна. Мэдээж дэмжиж байгаа нэг цөөхөө гарын 13-нд багтахаар хүн бол надад тусалсан. За тэр хүмүүс бол яг уу би бол баярлж байгаа. Тэгээд би одоо өөрийнхөө орлогоор өөрөө би чи орлоготой ш тодорхой хэмжээний жоохон ч гэсэн тэрүүгээрээ би одоо юм нэвтрүүлгээ хийнэ. Орон нутгаас яд 5 жил сонгууль авмаар. Ингээд орон нутгаас ядаж 5 жил сонгууль авмааргүй байна. Улаанбаатар дархан Эрдэнэтэй сонгууль авмаар байна. Тэгэхгүй бол худлаа сонгууль болж бол худлаа шүү. Шууд талбай дээрээс маныг авч хаях шаардлага. Бид нэр талбай дээр зогсоод маань унахгүй шүү дээ. Монгол ард юм. Энэ намдаа биш. Энэ нам руу чинь шигцэн. Та нар мам хаан гэдэг юм. Монгол ардын нам гэдэг юм. Би өмөрч байгаа юм биш. Би Монгол ардын намыг чинь дараг оюун эрдэнэ би үзье яддаг. Би энэ оюун эрдэнэ бушуухан унаасаа гэж боддог. Яагаад гэхээр оюун эрдэнэс хятад төрх харагддаг. Хаттын шин залуу үеийн төрх харагддаг. Оюун эрдний би цэвэр монгол гэж юу ч итгэдэггүй. Аав талаасаа бол ээж тал нь цэвэр монгол. Аав талаасаа бол би оюун эрдний холцтой гэж бод. 4 5 дахь үеийн ч юм уу холцтой гэж боддог учраас би монгол ардын намын дарах дургу. Монгол ардын намын баг гурал монгол ардын намын жишүүд нь хаттууд байгаа шиг байгаа юм бас ээлж зүйлээ зүйл. Тэднэр дэмжиж оюун эрдний гаргаж ирсэн гэж бодож байгаа. Би маш нууц зохион байгуулалтанд орсон бүлгүүд ихтэй ижил зөвлөж үүдэн бүлэг ажиллаж байна гэж хэлээд байгаа. За ардчилсан нам бол ямар ч найдар байхгүй. Ардчилсан нам бол бараг 80% хэдтэй ижил зөвлөж үүд шигцэн. Лидерүүд нь хэдтүүд. Би их сайхнаас ахуулаад илбэг дорж
Женко, тэгэл баяр цогт бүгд хэд харин ардын намд бол харин хэдэн монгол байх шиг байна. Тэгээд тэд нар нь цөөдөд байх шиг. Тэгэхээр бид нар энэ эвлий цөлөө цутаас яаралтай сармаар. За ингээд ядаж одоо санхүүгийн хувьд дэмжиж явдгүй маа гэхэд чаддгүй маа гэд харамлаад гарын батгнаад гэдэм бол ядаж одоо шэйрлээд өгөрөө монгол хүн байгаа. Шэйрлэл олж ирэвэл олон одоо хүргэмээр. За ингээд тулдаан зүйл шууд хэлсэн. Дууга түгэгээрээ. За нэр цэвэр, цус цэвэр. Монгол улс цэвэр байхын тулд цэвэр цустангууд байхын тулд. Харангийн тавгсруу байхын дуулсан дууг түгэгээрээ. Хүн болгон дагаж дуулж, хүн болгон огшиж, хүн болгон босдог байгаасаа.